Нэгдүгээр бүлэг. Шүүгчдийн захирч байсан өдрүүдэд тэр нутагт өлсгөлөн болов. Юуда дэх Бэтлехемээс нэгэн хүн эхнэр болон хоёр хөвгүүнийхээ хамт Мобийн нутаг руу төр суухаар яв. Тэр хүний нэр нь Элимелех бөгөөд эхнэрийнх нь нэрийг Наоми гэдэг байв. Хоёр хөвгүүнийх нь нэрийг Махлон ба Хилион хэмээх бөгөөд тэд Юуда дэх Бэтлехемийн Ефрат хүмүүс ажээ. Тэд Мобийн нутагт орж ирэн тэндээ үлдэв. Тэгтэл Наомигийн нөхөр Элимелех нас барж тэрээр хоёр хөвгүүнтэйгээ үлдэв. Тэд өөрсдөө Моб эмэгтэйчүүдийг эхнэр болгон авцгаажээ. Нэгийнх нь нэрийг Орпа, нөгөөгийнх нь нэрийг Рут гэдэг байв. Тэнд тэд 10-аад жил амьдарчээ. Тэгтэл Махлон, Хилион хоёр хоёул бас нас барав. Ингэж тэр эмэгтэй хоёр хүүхэд болон нөхрөөсөө хагцлаа. Эзэн өөрийн хүмүүс дээр ирж хоол хүнс өгч буйг Мобийн нутагт сонссон тул тэрээр хоёр бэрийнхээ хамт Мобийн нутгаас буцахаар босов. Тиймээс тэр өөртөө хамт хоёр бэрээ авч байсан газраа орхин одов. Тэгээд тэд Юудагийн нутаг руу буцахаар замд гарав. Наоми хоёр бэрдээ явцгаа. Та хоёр өөрийнхөө эхийн гэрт буцсагтун. Та нар нас барагстад хийгээд надад хандсны чинь адил эзэн та нарт инэрэнгуй хандах болтугай. Эзэн та хоёрыг өөрсдийн чинь нөхрийн гэрт амьрлангуй байлган сойрхох болтугай хэмээн өгүүлв. Тэгээд тэр тэднийг үнсэнд тэд дуугаа өндөрсгөн уйлдав. Тэд түүнд гэвч бид заавал таны ард түмэн рүү тантай хамт буцна гэв. Харин Наоми буцагтун охид минь яагаад та нар надтай хамт явах ёстой билээ? Та нарын нөхөр болчхоор хөвгүүд миний хөвлөд одоо ч би гэж юу. Буцагтун охид минь яв. Учир нь би нөхөрт гарахад эндүү хөгштөн. Хэрэв би надад найдвар би хэмээн хэлж энэ шин нөхөрт гарч бас хөвгүүд төрүүлсэн ч тэднийг өсөлтөн та нар хүлээх үү. Тэгснээр та нар гэрлэхээс татгалзах үгүй охид минь. Яагаад гэвэл энэ нь та нараас илүү надад хүнд байна. Учир нь эзний мотор миний эсрэг байсан юм гэв. Тэд дахин дуугаа өндөрсгөн уйлдав. Орпа хадам ихийг үнсэж харин Рут түүнд наалдав. Тэгтэл тэр харагтун авьсан чинь өөрийн ард түмэн болон өөрийн бурхад руугаа буцан явлаа. Бэргнийхээ араас буц гэв. Харин Рут таныг орхиж таныг дагахаас буцаж ирэхийг надад бүү ятгааж. Учир нь таны явах газар руу би явна. Таны суух газарт би суун. Таны ард түмэн миний ард түмэн, таны бурхан миний бурхан. Таны үхэх газарт би үхэн гэв. Үхэн. Тэнд би оршуулгадсан. Тиймээс хэрэв би үхлээс бусдаар танаас салбал эзэн намайг хатуу шийтгэх болтугай гэв. Тэр түүнийг өөртөө хамт явахаар эрс шийдсэнийг хараад түүнд дахин юу ч өгүүлсэнгүй. Тэгээд тэд хоёулаа Бэтлехемд хүрч иртлээ яв. Тэднийг Бэтлехемд иртэл бүх хотынхон тэднээс болж хөл өвмэн болон эмэгтэйчүүд нь эн чинь Наоми мөн үү гэлцв. Тэрээр тэд намайг Наоми гэж битгий дууд. Учир нь төгсөгчд нэг надад хэрцгий хандсан тул намайг Мара хэмээн дууд. Би дүүрэн гарч явсан боловч эзэн намайг хоосон буцааж авчирв. Нэгэнд эзэн миний эсрэг гэрчилж төгсөгчд нэг нь намайг зовоосон тул та нар юунд намайг Наоми гэж дуудана вэ гэлээ. Тэгээд Мобийн нутгаас эргэж ирсэн Наоми өөрийн бэр Моб эмэгтэй Руттай ирэв. Тэд Арваа хурааж эхэлсэн үед Бэтлехемд ирэв. Рут 2 дугаар бүлэг. Наомид нөхрийнх нь хамаатан болох их баян хүн байжээ. Тэр хүн Элимелехийн ургийнх бөгөөд нэрийг нь Бооз гэдэг байв. Моб эмэгтэй Рут Наомид намайг тариан талбай руу явуулаач. Би тааллыг олж болох нэгний араас явж хаягдсан тариан төрөөг төвье. Гэхэд тэр түүнд охин минь яв гэж хэлв. Тиймээс тэр явж тариа хадагчийн араас тариа талбайд хаягдсан төрөв төв. Тэрээр санаандгүй Элимелехийн ургийн Боозын тариа талбай хэсэг дээр ирчихсэн ажээ. Харагтун Бооз Бэтлехемээс ирж тариа хадагчдад эзэн та нартай хамт байх болтугай гэхэд тэд эзэн таныг ивэх болтугай хэмээн хариулв. Тэгээд Бооз тариа хадагчдыг хариуцсан зарцтай энэ хэний бүсгүй вэ гэв. Тариа хадагчдыг хариуцсан зарц тэр бол Мобийн нутгаас Наомитай хамт буцаж ирсэн Моб эмэгтэй юм. Тэр эмэгтэй тариа хадагчдын араас юужилсэн тариан дунд хаягдсан төрөг түүж цуглуулахыг надад зөвшөөрөөч гэж хэлээд ийхүү ирээд өглөөнөөс одоо хүртэл байсан. Тэр гэрт төр зуурал сууж байна гэв. Тэгээд Бооз Рутад охин минь анхааралтай сонс. Төрөг түүх гэж өөр тариа талбай руу бүү яв. Эндээс битгий яв. Харин эндээ миний шивгчдтэй үлд. Чи тэдний хадах талбайг харж араас нь яв. Би зарцнартаа чамд хүрч болохгүй гэж тушаасан. Чи ундаас хараа усны сав руу очиж зарц нарын утгасан уснаас уу гэв. Тэр эмэгтэй нүрээрээ унан газарт хүртэл бүхэн түүнд би харь хүн атал яагаад таны тааллыг олж та намайг анзаарна вэ гэв. Бооз хариулж түүнд нөхрийгөө нас барсны дараа чиний хадам ихтэй хийсэн бүгдийг мөн хэрхэн эцэг их хийгээд төрс нутгаа орхин урдаас мдээгүй ард түмэн дээр ирсэн тухай чи надад бүрэн мэдгдсэн. Эзэн чиний ажлыг шагнах болтугай. Израилийн бурхан эзнээс эрэг шагналын дүүрэн байх болтугай. Түүний далавчин дор чи хорогдох газар хаан иржээ гэв. Тэгэхэд тэр хэдийгээр би таны шивгчдийн нэгтэй ч энэ зэрэг зөвхөн боловч та намайг тайтгаруулж шивгч нь надтай үнэхээр илгэсгээр ярьсан тул эзэн минь таны өмнө би тааллыг тань олов гэж өгүүлв. Хоолны цагт Бооз түүнд нааш ирж талхнаас эдэн талхаа цуунд дөрөвтөн гэсэнд тэрээр тариа хадагчдын дэргэд суув. Бооз түүнд хуурсан буудаа өгсөнд тэр идэж цадаад заримыг нь үлдээв. Түүнийг хаягдсан
Түүнийг хаягдсан түрүүг түүхээр босгоод бооз зарснартаа тушаан ийм өгүүлв. Тэр юужилсэн тариан дунд ч хаягдсан түрүүг түүг түүнийг бүүд оромжлоорой. Мөн түүнд зориулсан боодлуудаас зориуд хэсэг түрүүг цуглан түүнд түлхэхээр орхи. Түүнийг бүү зэмэл гэв. Ингээд тэрээр үдэш болтол тариан талбайд хаягдсан түрүүг төв. Дараа нь тэрийг төвсөн тариагаа цохиход 1 ефа 10 болов. Тэр түүнийг авч хот руу явж хадам ихэн түүний түүснийг нь харав. Тэр мөн идэж цадаад үлдээсэн зүйлээ гаргаж хадам ихтэй өгөв. Хадам ихэн түүнд чи өнөөдөр хаанаас төв? Чи хаана ажилласан бэ? Чамайг ажигласан тэр хүн өрөөгдөх болтугай гэв. Ингээд тэр хинтээ ажилласан тухайга хадам ихтэй ярьж өнөөдөр хамт ажилласан тэр хүний нэрийг Бооз гэдэг хэмээн өгүүлв. Наоми бэртээ эзэн түүнийг ивэх болтугай. Тэрээр амьд хийгээд өгөхсдөд инрэл үзүүлэхээ зогсдоггүй гэж хэлв. Тэгээд Наоми түүнд дахин тэр хүн бол бидэнд ойрын хүн бөгөөд бас өвийг золин авах эрх бүхий бидний хамаатай нэгэн юм. Тэгтэл Моб эмэгтэй Рут тэр хүн бас миний зарцнаар бүх ургацыг хурааж дуус хүртэл тэдний хажуугаас бүү олдогтун гэж надад хэлсэн гэв. Наоми өөрийн бэр Рутад охин минь тэр хүний шивгчдтэй хамт гарах нь сайн юм. Эс тэгвээс өөр тариан талбайд хүмүүс чам руу хор учруулах вэ? Чамд хор учруулах вэ гэв. Тийхүү тэрээр 10 болон буудаа хураалтыг дуустал хаягдсан түрүүг түүхийн тулд Боозын шивгчдийн дэрэгдээс холцсонгүй. Тэгээд тэр хадам ихтэйгээ хамт амьдрав. Рут 3 дугаар бүлэг. Хадам их Наомийн түүнд охин минь би чамд амрах газар олж чамайг сайн сайхан байлгах ёстой биш үү? Чиний шивгчдийнх нь хамт байсан Бооз манай хамаатан биш үү? Өнөө орой тэр хүн өтрөмд 10 шигшин. Тиймээс чи бие угаан тослоод хамгийн гоё хувцас өмсөн өтрөм рүү оч. Гэвч тэр хүнийг идэж ууж дуустал өөрийгөө түүнд бүү таниул. Түүнийг хэвтэгтэн чи түүний хэвтэж буй газрыг нь ажиглаад явж түүний хөл хавийг нь зөвхөд хэвт. Дараа нь тэр чамд юу хийхийг чинь хэлэх болно гэхэд тэр түүнд таны хэлсэн бүгдийг би хийн гэв. Тэрээр өтрөм рүү очиж хадам ихийнхээ хэлсэн бүгдийг хийв. Бооз идэж уугаад зүрх нь хөвгөлтэй болоход овоосон тарианы захад очин хэвтэв. Рут сэмхэн ирж хөл хавийг нь сөхөөд хэвтэв. Шүн дундын үед тэр хүн цочиж урагшаа бүхийдэл нэгэн эмэгтэй хөлд нь хэвтэж байв. Тэрээр чи хинбэ гэхэд тэр би таны шивгчийн Рут байна. Та ойрын хамаатан учир бүтээлгээ шивгчнийхээ дээгүүр дэлгээж гэв. Тэгтэл тэр охин минь чамайг эзэн ивэх болтугай чи ямар ч баян ядуу залуусын араас явсангүй ингэснээр чиний сүүлчийн инрэл эхнийхээс чинь илүү дээр болохыг чи харууллаа. Одоо охин минь бүү чиний хэлсэн бүгдийг би чиний төлөө хийн. Учир нь хотын бүх хүн чамайг онцгой сайн эмэгтэй гэдгийг мэднэ. Би ойрын хамаатан гэдэг нь үнэн. Гэлээч надаас илүү ойрын хамаатан би. Энэ шүн эндээ өглөө болоход хэрв тэр хүн чиний төлөө өвийг золин авбал сайн. Тэр чиний төлөө өвийг золин авах. Харин тэр чиний төлөө өвийг золин авахыг хүсэхгүй бол би чиний төлөө өвийг золин авна гэдгээ эзний амьд буугаар тангаргалыг өглөө болтол хэвт гэв. Тиймээс тэр өглөө болтол түүний хөлд хэвтлээ. Тэгээд Рут хүмүүс бие танихаас өмнө харанхуугаар босов. Тэр энэ эмэгтэйг өтрөнд ирснийг мэдэгдэж болохгүй гэв. Тэр дахин өөрт буй нөмөргөө надад өгөөд барь гэж хэлв. Тэгээд түүнийг барихад 6 хэмжээр 10 хэмжээж түүнд өрүүлв. Ингээд тэр хот руу явлаа. Тэгээд түүнийг хадам их дээрээ ирэхэд тэр охин минь ямар болов гэхэд мөнөөх хүний өөрт нь юу хийсэн бүгдийг Рут түүнд хэлв. Тэгээд Рут тэр хүн чи хадам ихтэй гар хоосон очиж болохгүй хэмээн өгүүлээд энэ 6 хэмжээр 10-ыг надад өгөө гэв. Тэгэхэд хадам их нь охин минь энэ хэрэг хэрхэн дуусахыг мэдэх хүртэл хүлээ. Учир нь тэр хүн өнөөдөр намайг шийтгэхээс нааш амрахгүй гэв. Рут 4 дугаар бүлэг. Бооз даам хаалган дээр очиж тэнд суухад Боозын өнгөөсөн мөнөх ойрын хамаатан өнгөрч явах нь харагдав. Тэр түнд найз минь ирээд энд суу гэв. Тэр ээлж суу. Тэгээд тэр хотын ахлагчдаас 10 хүнийг авчран энд суугтун хэмээн өгүүлсэнд тэд сууцгаав. Тэгээд тэр хамгийн ойрын хамаатанд хандан Мобын нутгаас буцаж ирсэн Наомийн бидний ах トゥ болох Элемелекийн хэсэг талбайг Элемелекийн хэсэг талбайг худалдах ёстой. Тиймээс би чамд мэдэгдэе гэж бодоод энд сууж буй хүмүүсийн өмнө болон миний ардуудын ахлагчдын өмнө түүний өвийг золин авах тун. Хэрв чи түүний өвийг золин авъя гэвэл түүнийг авах тун. Харин үгүй бол надад хэлээрээ би мэдээ. Учир нь чамаас өөр өвийг золин авах хүн байхгүй. Би чиний дараагийнх нь юм химээв гэхэд тэр би өвийг золин авна гэв. Тэгтэл Бооз Наомийн гараас тариалангийн талбайг золин авах тэр өдөртөө мөн нас барагчийн нэрийг түүний өвд өргөхийн тулд нас барагчийн бэлэвсэн эхнэр буюу Моб эмэгтэй Рутыг авах ёстой гэв. Хамгийн ойрын хамаатан би өөртөө өвийг нь золин авч чадахгүй. Эсбөгөөс би өөрийнхөө өвийг сүрүүлнэ. Чи өөртөө өвнийг зольж ав. Чи миний золин авах эрхийг авч болно. Учир нь би өвнийг золин авч чадахгүй гэв. Израильд урд цагт золин авах болон газар солилцох талаар ямар нэгэн хэргийг баталгатай ийм заншилтай байв. Нэг нь шахаага тайлж нөгөөдөө өгдөг байв. Энэ нь Израильд баталгаатай болгох арга байв. Тэгээд өвийг золигч нь Боозд чи өөртөө өвнийг золин авах тун хэмээн өгүүлээд шахаага тайлв. Тэгтэл Бооз ахлагчид хийгээд хамаг ардад өнөөдөр би Наомийн гараас Элемелек болон Хилион Махлон нарт харьяалагдах бүхнийг худалдан авсны гэрч нар нь та нар юм.
Бас нас барсан хүний нэрийг өвд нь үлдээхийн тулд би Махлоны бэлэвсэн эхнэр Моб эмэгтэй Рутыг өөрийн эхнэр болгон авав. Ингэснээр нас барсан хүний нэр нь ах トゥ нараас болон төрсэн газрынхаа хашаанаас таслагдахгүй юм. Өнөөдөр та нар гэрч нар гэв. Хашаан дотор байсан бүх ардууд болон ахлагчид бид гэрч нар мөн чиний гэрт орж ирж буй тэр эмэгтэйг эзэн Израилийн гэрийг босгогч Рахел Яа хоёрын адил болгох болтугай. Чи Ефратад эд баялаг олж Бэтлехемд алдарших болтугай. Мөн эзний энэ залуу эмэгтэйгээр өгөх үр удмаар дамжуулан гэрчин Тамараас Юдад төрүүлсэн Перезийн гэр адил болох болтугай гэв. Ингээд Бооз Рутыг авч тэр эмэгтэй түүний эхнэр болов. Бооз түүн рүү орсонд эзэн түүнд үр тогтоог өглөө. Тэгээд тэр хүү төрүүлв. Тэгтэл эмэгтэйчүүд Наомид чамайг өнөөдөр өвийг золигчгүйгээр орхиогүй эзэн магтагдах болтугай. Тэгээд түүний нэр Израиль алдарших болтугай. Тэр нь мөн танд амьдралыг сэргээгч өндөр насны тань тэтгэгч байх болтугай. Учир нь танд хайртай бэрчин түүнд хүү төрүүлж өгөв. Рут танд 7 хүүгнээс ч илүү дээр билээ гэцгээв. Тэгээд Наоми хүүхдийг авч өөр дээрээ хэвтүүлээд түүнийг асрах болов. Хөрш эмэгтэйчүүд нь Наомид хүү төрөв хэмээн угуулдаж түүнд нэр өгөв. Тэгээд тэд түүнийг Обед хэмээн нэрлэв. Тэр бол Давидын эцэг болох Есийн эцэг юм. Перезийн удам угсааны энэ юм. Перезд Хесрон төрсөн билээ. Хесронд Рамд Аминадавт Нахшон Салмон Бооз, Боозд Обед, Обедд Есид Давид төржээ.